Бидэн тохиолдсон хүндхэн хөхтөө явдал юм. Яа. Гоё наа. Өрөмтэй борцог, халуун борцог. Эрдэнтийн наадам маргаашаас эхлэх юм шиг байна. Эрдэнтийн 50 жилийн За эхэлсэн үү? За эхэлсэн. За, сайн байна уу? Сайн сайхан юм байна да. Хаана байгаа юм те? Үндэсний цэцэрлэгт хүрээлэнд байна. За. Бид яагаад гэвэл ирэх цагтаа, ирэх ёстой онгоцороо ирсэн учраас өнөөдөр энд байна. Яагаад ирэх ёстой онгоцноос хоцорч моцрохгүй юм чан чан юм болчихоо. Юу бас яасан бэ? Би хүмүүст хэлмээр байна. За. Ер нь цаг 30 минут 2 цаг энтрийн транзиттай билет битгий аваарай. Яагаад? Яагаад гэвэл яг транзит хийж бол амжиж бол магадгүй. Гэхдээ ямар ч асуудалгүй болов. Тийм. Гэхдээ ер нь транзит чинь Германых жижиглэг нэг талаас нөгөө тал руу тэгэл нэг хурдхан шиг явах нэг 20 минут гарна л гэдэг. За, төсөөлөл хэл дөө. За. Танаа онгоц чинь 20 минут 20 минут хоцроод Франкфурт дээр буулаа гэж үгүй. За. Цаг 30 минут чинь цаг 10 минут боллоо. За. За, тэр ихний садаа байлаа. За. За, тэгсэн чинь дараа чинь онгоц чинь шууд хоолоогоор оруулахгүй автобусаар онгоцноосоо буулгаад онгоцны буудлын руугаа зөглөө гэж үгүй. За. Онгоц чинь хоцорсон. Тэгсэн чинь ингээд онгоцны буудлын руу орох гэсэн чинь Автобусаар зөөсөн чинь зөөсөн чинь онгоцны буудлынхаа оруулдаг хаалга нь онгохгүй. Хаалга нь онгохгүй. Тийм. Тийм яндаагүй юм гэж Тэгээ үү? бид нар бид нар гинэ. Тэгээ та ингээд онгоцны буудлын гадаа ингээд номхон зогсоод 20 минут хүлээлээ. 20 минут уу? Тий. Онгоц маань скэд байдаг. Хэдхэн минут үлдчихэд байдаг. Энэ дахиад бахан онгоцод байгаа. Яна. За, германчууд яс хүмүүс тийм амар 20 минут зэнэ 15 20 минут тэгж юм хаалга малга онгойлгож чадахгүй удна гэж байхгүй л үү дээ. За. За тэгээд арай Хэдэн гэж минут үлдэв? за нэг нөгөөх чинь ингээд 58 минут боллоо. За. За 40 50 минут үлдлээ. За тэгээ арай гэж нэг юм хаалгыг нь онгойлгоод за тэгээ гүйлээ. Гүгээ. Хаашаа? Өө тэгсэн чинь за та терминал 1 дээр буулаа гэж бодъё. За. Тэгсэн чинь таны нисэх онгоц терминал 3 юм байна. За. Тийм болохоор та вагоноор терминалаа солих ёстой. За тэгээд нөгөө вагон руугаа гүйлээ. За. За гүүхт нэг бараг 10-аад минут. За. 10-аад минут гүйсээр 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 вагондоо суулаа. Ганцхан вагон цуух юм болов гэсэн чи үгүй. Та вагоноо бас дунд Ягаад нь нөгөө Мят терминал 3-аас систем үү Монгол руу? тийм байна. За. Тэгээд тэр лүгөө явдаг нь терминал 2 дээр очсноо солиод тэгээд терминал 3 руугаа явна. Ариг гэж гоё терминал 2 руугаа очлоо. Солих газараа руугаа бас нэг 5 минут яваад тэгээд очлоо. Тэгсэн чинь Чи юу? за та тэгээ очлоо гэж бодъё. За. Тэгээд терминал 3 руугаа явдаг трендээ суух гэсэн чинь тэр нь тренэнд гацчихсан байвал яг уу? За хэдэн минут гацгаа юм? Нэг 2 минут 3 минут л гацгаа л үү дээ. Трен гэхдээ 2 минут л бол ирдэ шүү дээ. 2 минут болгон ирнэ гэсэн бичиг байхгүй. Хизээ ирэх нь тодорхойгүй. Тэнд ингээ ажилчин байдгүй. Ажилчид байхгүй. Тэгээ Германы ингээ онгоцны буудал дээр үү? хүүе гэх гэсэн чи ажилчин байхгүй. За. Тэгээ ингээ залгаад ярьдаг юм байхгүй. За. Тэгээ ингээ хизээ ирэх юм бол гайхаа хүлээсээр байтал дахиад 20 минут өнгөрлөө. Хинт чантгаа мэдэхгүй хэцүү юм уу? Үгүй стресс. Онгоц чинь нисчихэж байгаа юм биш үү? Тэгээ ингээ цагаа харсан чинь та ингээ 2 цаг 20 минутанд онгоцод нисэх байсан чинь арай гэж трен ирээл нөгөө түргөө явах гэж та яг 2 цаг 20 минутанд тэр байгаа трендээ сувал явах уу? Тэр чинь 1 цаг 30 минутанд буур тэгээд 2 цаг 20 минутанд нисвэсэн шүү дээ. Тэгсэн чинь та 2 цаг 20 минутанд тэр зүгээр гейт сэлдэг трендээ суучих. За. Тэгээ жоохоо яваад арай гэж нэг юм очлоо. Тэгээд арай дахиад security check мэг хийхгүй л үү дээ. Тэгээ тэгсэн чинь ингээд манай мятын онгоц шүү дээ. Хамгийн төгсгөлт. Тэр Байж л та тэрнээс өмнө security check хийн шүү дээ. Тренээс буунгууд дахиад security check хийн шүү дээ. Хувц сүх мүж сүхэж шалгах шүү Үүштэй гүйсээр байгаа. дээ. Хөө тэр Skytrain 3-аас ч буугаад шалгуул нөө. Тэгсэн тэгсэн тэгсэн. Тэрнээсээ буугаад Security нуурж муурлах яг байлгүй дээ. гүөх гэсэн чинь security-ийн дахиад хамаг юма дэлгээ шалгуулгая. Тэгээ хамаг юма ингэж хийж хийж мэгээ шалгуулаа. Тэгээд тэгсэн чинь security нуурж муурлаа. Та нар ягаа ингэ яриад байгаа. Яа нар ягаа хоцроод байгаа юм. Наа чи миний асуудал биш мэж гэж. Тэгээд өөдөөс нь хэрэлдэн штэ зарим нэг хүн. Танаа тэрэн чинь гацсан матсан яасан мэс мэс. Тэгэл security check-ээр ячаал та. Гялс гүйсээр гүйсэн чинь бараг 20 минут гүйсэн үү дээ. Йоо ёо яа. Бараг 15 минут арайч 20 биш хаа. 15 минут Тэгсэн гүйсэн. чинь Мятын онгоц чинь терминал 3-аас терминал 1 2 3 гэдэг хамгийн захын 3. Тэгээ терминал 3-аас хамгийн захын gate буюу терминал 14. 17. 14, 14. 17 17 17. 13 ч үлээ. За ямар ч л хамгийн зах байсан. Тэгэл Google очсон чинь тэр чи одоо шүү дээ 2:20 нисэх ёстой байсан юм дээр 2:45. 2:45 очиж байгаа байхгүй юу? Бас Тийм. Юу гэл мамья түлээгээл байж байгаа нисчих ш нисчих ш. яг ачаа буулгах гал нисгээл за нэг 30 минут хүлээдэг яг уу юутай юм бэлгүү дээ гэж би бодсон. 13 лайсан болохоор Тий 13 монгол хүн байгаа заяа тэнд зөвхөн 3 хүн ч биш. танаас гадна Танаас гадна дахиад 12 монгол хүн байгаа. Тэгээ нэг 30 минут хүлээгээ явах гэжсэн чинь нэг нь нэг тэр 13 хүнээс нэг нь нэг төрүүлээд очжээ. Тэгээд ингээд boarding pass-аа үзүүлээд бүртгэсэн чинь пассер чи аана гэсэн чинь араас ирж байгаа гэсэн. Яас ихнэр хүүхэд нь араас нь гүйж исэн байх юм Тийм, байна. тэр хүн бас бас гүйж мүд юм шиг үлээ. Бас нэг ойр ойрын зай маань нэг 15 минут амьсгаахгүй гүйчдэг юм шиг үлээ. Тэгээ арай гэж онгоцодоо ороод нөгөө араас дахиад 10-аад хүн ирж байгаа шүү гэд өглөө за хүлээж эй хүлээж эй. Тэгээ 2:20 нисэхээс нислэг 3:10-т нислээ. Энэ бүгд бидэнд тохиолдсон явдал юм. Бид Тэр гүйж очсон. Бидэнд тохиолдсон хүндхэн хөхтөө явдал юм. Тэгээд нөгөө хүүсэн хүн чи би ахгүй юу? Тэгээд үзүүлсэн чинь бидний ачаа гарах гад бэлтцэн байсан байлээ. Нисгээд угаасаа ингээд ирэхгүй байна гэд. Тэгээд нөгөө ажилчид нь хэлээд бидний ингээд Skytrain чинь 20 30 минут татсан хатсан. Бид нэр Skytrain-аас болоод ирч чадсангүй. Ингээд тэгээд чи тэр мдэггүй байгаа байхгүй. Мдээгүй штэ. Өө тэгвэл Тэгээд та чинь нар аа яаж за за тэгвэл та хэд бүгдийн check-in хийчихгээд тэгэл тэгэнгүүт би очиод надаас нэг 5 6 минутын дараа манай хоёр ирээл манай хоёроос Тэгэл гадна араас 3 4 нөгөө. минутын дараа хоёр ирээл тэгэл ингэж ингэж байгаа нэг 15 минутын цуглараал бүүнөр болчихж байгаа байхгүй юу. Тэгээд бид нар чинь 2 2-оос нисгэсэн чинь 3 3 10-т нисэж байгаа байхгүй бараг цагийн дараа. Тэгснээ бид нэр цагтаа өрөөд ирсэн. Яг буух хэрэгтэй цагтаа болсон. Манай жолооч 800 хиттэй. Манай мятын хастай сайн юм бэлээ. Мундаг юм бэл. Тийм. Хэвээ амар хурдан яваад яваад ирсэн. Өө бид нэр зүгээр тэгээд явахдаа тэгээд бас бид нэр 3:10 болж байна. Бид нэр тэгтээ очих ёстой цагт очино гэж байна. Тэгээд ёо тэгээд хэвээ амар байсан. За тэгтээ ингээд бид нар чи яг уу арай гэж амжсан юм байж амжихгүй байх магадлал угаасаа амар өндөр байсан. Тэгээ ингэж яаруу санд руу явж гэжсэнээс зүгээр уртхан шиг 4 цаг 6 цаг магийн транзиттэй байж юм байна юм 50 билээ. явж исэн л дээр юм байна. Хаширсан ёо. Хоцроогүй ч гэсэн хачаасан сте. Үнэхээр амар юм бэл. Одоо тэгэнгүүт үлдлээ гингууд за яг уу тэгэл хэрүүл мэрүүл хийж байгаа тэд нар чинь бид нарт дараагийн онгоцны суудлаа олж өгөх л байх л та. Тэгэнгүүт бид нар чинь ингээл 8-аас 12 цаг хүлээн нэгт хоёр тэгэнгүүт нөгөө 13 хүнд чинь тэгэл Юу 8-аас 12 цаг 24 цаг хүлээн үсттэй чи. Дараа чи мятын нислэг чинь юу Үгүй ах шүү юм. дээ. За за энэ яриагаа дараа нь үргэлжлүүлээ. За манай найз хүрээд ирлээ. За. Яс юм харж чадахгүй байна уу? Аа хатаа. Ингэж харах байсан юм те. Энэ амар гоё үзэсгэлэнтэй газар. Tower Bridge Shard. This station is London Blackfriars. Бид Uber-т мөбд нэгсэн за очиж байгаа л тухтай арай микрофон авч чадахгүй байна баас. This Таныхан train жиргэн газар terminates шүргээд. at Brighton. We will be calling at London Bridge, East Croydon, Энэ их царайлаг station Gatwick тий. Airport, Three Bridges, Haywards Heath, Нарт сад. Burgess Hill, In the mood. I wanna hug it. We'll be alive, we'll get the jive. You got to learn how. Hep, hep, hep. Hep like a heifer. Pep, pep, pep. Hot as a pepper. Step, step, step. Step like a stepper. Jive, you got to learn how. Hep, hep, hep. Hep like a heifer. Pep, pep, pep. Hot as a pepper. Step, step, step. Step like a stepper. We're mocking, we're hocking, we're in the mood now. Woo! За сайн байна хаана? Gatwick Airport дээр байна. За сэтгэл ямар байна да. Гажгүй гайгүй гайгүй. Өдөг өрсөн хүртэл ирсэн ер нь өнөөдрийг базаад хэлэхэд ажил мажил нь гайгүй юу? Өнөөдөр ирэлт мэрэлт ажгүй юу? Ажил зөндөө ажилтай. Би тэгээ сая замдаа уцаараа ажиллаа бас бичсэн. Ер нь би сая тэгээ би дараа 7 хоногт би байхгүй шүү гэж хэлж хэлжил ирсэн. Тэгээ ер нь бол бэлтгэл гайгүй сайн. Uber дий гэж бодсон байхгүй юу? Тэгээд өчигдөр мөчтөр Uber харсан чинь 50 мав гэлээсэн. За боломжтой ингээд. Тэгээ өглөө босоод 6-аас гэрээсээ гаръя гэ 5 гэ босъё гэсэн чинь бид хоёр салганаад 4:30-аас ирчлээ. Тэгээ за за 100 мэн 4:30-гээ босъё гэ. Тэгээ Uber харсан чинь 120 гин. Хамгийн амтх нь. Тийм, тэгэхээр нэстэ юу гэж Uber чад ингээд тэгээ юугаа харсан чинь гайгүй ганцхан дамжиж л ирсэн тий. Тэгэл өглөө чимдамнуудаа бэлдээл. За тэгэл чимдамнуудаа тоолоол. 1 2 3 4 гээл тоолоол. Тэгэл за болчлоо гэлээсэн чи хулан. Пассворд таана гэсэн чинь компьютер, пассворд, массворд бүх юм үүргэвчэндээ мартцсан. Үүргэвчийг гэлтэлцсэн заяа. Гэтэ Яг гэрийн гадаа байсан л да. Яг гэрийн Үүргэвчсэн бол тэгээд бас асуух байсан баг. Гэтэ би бол нөгөө хамаг чимдамнуудын килограмм жин дээр анхаарад нөгөө пассворд, массворд дааж мартчих. Яг гэс буцаж орж аваад тэгээ гайгүй тренер явсан чи бид гурав гурлаа нийлэх 30. Дандаа мөнгө ирж идэг. Тий, тэгээд ирээд Тэгээд нилээн эртгий ирлээ. Тэгээд тэгсэн чинь ер нь Gatwick айгүй олон хүнтэй байна. Бас пиг байна. Одоо угаасаа яг хүүхдээ хичээл амарч байгаа битүү. Ер нь өнөөдөр сургуультай явсан хүүхд байхгүй юм шүү дээ. Битүүл хүүхдүүд харагдчих. Тэг байхгүй ч хаашаа тэ. Яг го байгаль Тий. ахaltaа. Ер нь бол амар их тасалж л байгаа. Тий. Тэгээ сая чекин дээр яах вэ? Эрт ирсэн тулдаа тэгээ гайгүй ороод ирлээ. Нэг нэг залуу нь худлаа яриад хоёр пассвортаа юу UK Энэ пассвортаараа бүгэлдсэн байж тээ гээд. Энэ паспортоор бүглөөгүй байна. British паспорттай биш үү, биш үү тэр юм сэн сэн юм тэр Би бүр I wish гэдэг. ганцхан паспорт байгаа юм чинь ганцхан паспортаараа л бүглэнэ. Яаж өөр юм зохиож бүглэх юм ааши. Тэгээд нэг уурлахгүй хүн шиг үгүй дээ яасан юм бол гэж гэж аа тэгсэн чи it's okay гэснээ boarding It's pass okay. гаргаад өгсөн. I'll fix it for you энэ мэдрийг худлаашаагаад. Худлаа яриа тэр зүгээр шал нэг худлаа юм харснаа. Өчигдөр нь бит хоёр онлайнаар check-in хийгээд паспортынхаа дугаарыг хийгээд бүх boarding pass нь гараад ирсэн юм чинь амар таксины юм ярьснаа. Би бүр өөртөө эргэлзэл авлаа шээ. Яасан бэлээ би одоо хуучин паспорт байхгүй дээ бүглэн хуучнараа бүглчин гэж байхгүй. Монгол паспортынхаа дугаарыг хийчээд British гээд бүглэлтийг хийсэн болов уу ч гэж гайхлаа. Тэгэхээр тэр чинь дугаар нь өөр форматтай юм чи хүлээж авахгүй шүү дээ юм зү. Тэгэж нэг Баярлалаа. яагаад Gatwick-аас авах байгаа юм чинь тий. Тэгсэн үү? Би Тэгж л Gatwick-аас авчих. нисчихлээ. Мэдгүй би бол Gatwick руу авах байгаа л ирчих. Gatwick руу ирэх чинь бас айгүй дайггүй юм биш үү? King's Cross-аас Шууд ирчих юм. Brighton зүг рүү суугаал. Тийм. Манай хүүхд ус задлж усанд орсон. Гацтаас аваад. Тэгээд Ийш тийшээ цацаад. тий гиз мэд гар марлуугаа цэцэц. Сандал мандал руугаа цэцэц. Гацтаас ус мус үнэтэй байдаг гэсэн чинь ус 1 паунд Дотор орж ирэхээр хямдхан байх шүү. 1.10 гэж шүү. гадаа 2.50 гэж хэлсэн. Гадаа 2.50 Манай гэж ажлын над шүү. чинь 2 хэд мэд. Нөгөө том нь 3 хэд мэд гэдэг шүү дээ. Тийм үү? Ус амар үнэтэй. На яг наадах чинь зардаг маань. Яа за ингээд Тий, монголчууд байна. Тэгээд монголчууд бид Франкфурт дээр буугаад цаг 30 минутын транзиттэй тэрэн дээр амжих байгаа гэж яараад байна. яарч ин да. За бид эд яг хуу тэгэл амжчих бах. Манай лагж маань амждаг болов. Амждаг болол тэгж билээ захиалж үлээж байгаа Гэж байгаа юм тий. юм үү те. Ачаа маань араас ирдэг байгаа даа л гэж бодчих. Хамгийн дөрөнд өгсөн манай чимдам хамгийн сайн орчих үү тий. Тэгээд амжих ухаан амж. Нууж идээд байгаа шүү дээ. Ээж хавиргатай цай хийсэн гэж байна. Өглөөний цайнд. Өглөөний цай. Гоё наа. Өрөмтэй борцог, халуун борцог. Гоё. За, битэр өглөө босч гүйсээ. Одоо чи арай хичмэн 4 км гүйлээ. Тэрхээс 3 км гүйлээ. Би удахгүй одоо 42 км-т гүөх бэлт гүөх гэ бэлт бүртгүүлсэн байгаа одоо тэг бэлтгэл хийж байгаа. Тэгсэн чинь Тажикстаны ерөнхийлөгч юм уу ирээд амар альчил малчлыгээ зам ам хаагаад байгаа юм байна. За за хамралт эмэрхүү л анда. За бид Эрдэнэ рүү орж ирж байна. Өглөөрт гарцсан амар сайхан явж байна. Эрдний 50 жил гээд Эрдэнэд ер нь баах юмаа бэлдээл байгаа бол та. Эрдэнтийн хаалга маалга маань засаад Өнөө мөр гялт дуусах гал. Дуусах гал гял залах шиг байна. За тарих сайн явж гин үү? Сайн явцгааж байна да. Өглөө эрт гарцсан амар гой зам орсон сайхан явж байна. Сайхан явж байна. Тий. Манай найз. Найзынхаа машин тэгээд сайхан тансаглал явж байна. Энэ дээдэлтэй Starlink-тэй интернеттэй байд юм байна. Интернет тасарч масрахгүй гоё байд юм байна. Нөө би ч камера хатсан шүү дээ. Тэгээд ер нь эртний 50 жил гээд ер нь бүх хүмүүс л эрцгээж байгаа юм шиг байна. Ээжийн ангийнхан мангийнхан уулзцгаана. Ээжийн ангийн хүүхдүүд уулзна гэсэн. Тий. 8-аас 80 настай л бүгд л цугларч байгаа шиг байна да. Тэгээд тий. Манай хүүхд нэг ингэсэн шигээл өглөө унтахгүй байсан одоо нойр нөрч. За за за. Очиж жагаад бичээ. За, нэг хоёрч Эрдэнэд ирцээ. Сүүлд юу гэж яриад дууслаа ямар ч байсан. Цагтаа ирс онгоц буусан. Тийм. Тэгээд богдуул гарсан. Хотод ирээд гүйлээ, богдуул гарлаа. Хүмүүстэй уулзлаа. Тэгэл Тэгэл Эрдэнэд. тэгэл Эрдэнэт ирэх шиг дээ. Тийм, тэгээ Эрдэнэд ирсэн. Эрдэнэний наадам маргаашаас эхлэх юм шиг байна. Эрдэнтийн 50 жилийн 50 жилийн болж байгаа юм Болж байгаа. байна. Тэгээд айгуу гоё байна. Сая бид хоёр нэг 5 км, 4 км гарan гүйлээ. Тэгээд зам амаа цэцчих. Гүүж мөхөд айтайхан байна. Шороо мороо босхгүй. Тэгээд ер нь маргааш бужигнах юм шиг байна. 3 хоног бужигнах юм шиг байна да. Тий. Ээж хоёр маргааш ирнэ. Ээж хоёроо санаж гин. Оо тий миний үгийн төрсөн өдөр болсон шүү Оо дээ. тий шүү дээ. Миний үгийн төрсөн өдөр болоод бид нар чинь Тэмдэглэсэн. тэмдэглэлээ. Тоглоом моглоом мен газруудаар орсон. За. Дунд үздэг дундаар. Дунд. Аа. Аа. To you. Happy birthday to you. Happy birthday dear Elvis. Happy birthday to you. Ой. Энд чинь нөгөө Дараа нь лага тавиад дахиад уулах юм шүү. Сонирхолтой тий. дунд нь чадах хэрэгтэй байсан. Дунд нь хардаа. Ой. Happy do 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 do. Happy, happy birthday to you. Happy birthday, Elvis. Happy birthday. Happy birthday to you. Аа за одоо лага тавих юм шүү Одоо тий. тийм юм байна л да. Мм бас сонирхолтой. Сонирхолтой сонирхолтой. А төвшиггүй хааш. Сонирхолтой. За ингээд ийм олон лаас ч миний хөө. 3 2 1. За. Happy birthday to you. Happy birthday dear Chris. Happy birthday to you. Оо за. За тэгээ. Өө Харин тий. Принцессийн хойш принцессийн нөгөө тийш оруулах. Яагаад доош ингэж та. биш ээ. Энэ чи эмэгтэй Ээ ингэж за. Ингээ болоо. Тараа. Бага нэмээд принцесс тий. Харин тийм Эмээгийнх нь бүртээ. За. харин тийм За бас ингээд имээ имээ имээ. Би чи эргэсийгээ имээ нахгүй юу да. Тийм. Тийм байна. Тийм л юм боллоо доо. Тийм одоо тэгээ Эрдэнтийн наадам, Эрдэнтийн наадамлааг байгаа гэсэн. Тэгээ одоо бүх юм нь бүлээгдэл, ерхийлэгч мөрхийлэгч ирэх ингэнэ манай сүхэ хүрлээ. Аа. Хүрлээ юу? Хүрлээ ирэхий, хүрлээ ирэх ингэн хүрлээ ирж одоо одоо мэдээ шагнал магнал гардуулах ингэн. Тийм тэгээд морь барай юм уунууд нь эрцгий юу лээ. Морь морь нь маргааш уралдаад наадам мадам ер нь тэгээд нийлт нь болохоор нөгөөдөр болно гэстэй. Нээлт нөгөөдөр ч хэлүү. За тэгээд нэг тийм Эрдэнтийн Эрдэнтийн гинэ. Эрдэнтийн наадны юм болох нэ. За тэрийг тэгээ сайхан та нар бичнэ. За за түр бай. Манай хөлт төрсөн өдрөөрөө ирээд хүмүүсээс мөнгө цуглуулаад баяжсан. Яа. Яа. байгаа тий. Тал нь гэртээ энэ бүр тал нь. Яа. Энэгээр одоо өстө Тоглоом авна уу? Гэтэ амттай юм авбал авахгүй те. За за. Энд газар авчих юм уу? Энд газар байрны урьдчилгаа. Дэлгүүр орё. Дэлгүүр олчих орой. Яа. Дэлгүүр явах гэж байгаа. Энэ төрсөн өдөр ингээл нэгтгэхээс авахулаад яваал энэ те. Өнөөдөр 3 дахь өдөр. Гоё нэ. Миний хүү чи хэд хүрж байгаа? 14 шигт. Яа. За за за. Сэтгэл ямар байна да? Сайхан байна уу? 50. 50 байна. Одоо 15. Одоо дараа нь товъё. Дараа нь тов. За. За за за.